Амбицаны та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүгдээ мань ажил үйлс амжилтаар дүүрэн байгаа гэдэгт би маш их итгэлтэй байна. Амжилтанд хүрэхийн тулд бидэнд байх ёстой хамгийн чухал зан чанар юу вэ? Энэ зан чанар бол өөрөө өөртөө итгэх итгэл. Марк Твенний хэлснээр амжилтанд хүрэхийн тулд бидэнд хоёр зүйл хэрэгтэй. Нэгдүгээрт өөрөө өөртөө итгэх итгэл, хоёрдугаарт шантаршгүй зүтгэл гэж хэлсэн байдаг. Тийм учраас би өнөөдөр та бүхэнтэйгээ өөрөө өөртөө итгэх итгэлийн тухай ярих хүсэлтэй байна. Өөрөө өөртөө итгэх итгэл яг юунаас үүсдэг вэ? Бид ирээдүгээ эргээр харж чадсанаар бид өөрөө өөртөө итгэх итгэл үүсдэг. Тухайн хувь хүний өөртөө өгсөн амлалт, өөртөө гаргасан зориг, амүн түндээ үнэнчээр бүхнээ зориулж шантаршгүй зүтгэхтэр зүтгэлээс өөрөө өөртөө итгэх итгэл үүсдэг. Тэгэхээр өөрөө өөртөө итгэлтэй байснаар бидэнд юу ч тохиолдсон бай хамаагүй, ямар ч бэрхшээл тохиолдсон бай хамаагүй, яаж ч зовжсэн хамаагүй бид түүний үл харгалзан даван туулдаг. Тэгэхээр өнөөдөр өөрөө өөртөө итгэх итгэлээ хэрхэн нэмэгдүүлэх вэ гэдэг тал дээр жижигхэн дасгал та бүхэндээ танилцуулж байна. Тэгэхээр юуны төрөнд цаас харандаа аваад түн дээрээ нэгдүгээр таны амьдралын яг юу тань таалагдахгүй байна вэ? Таны амьдралын яг ямар хэсэг тань таалагдахгүй байна вэ гэдгээ бичих. Хоёр дахьт яагаад таалагдахгүй байна вэ гэдгээ бичих. Анги 3 дахьт бичсэн болгоныхаа арт тал яг яавал таалагдахгүй ямар болгомоор байна вэ гэдгээ сайн бодоод төсөөлөөд түүнийгээ бичих. Анги 4 дахьт түүнийхээ дагуу өнөөдөр та яг юу хийж чадхаар байна вэ? 3 хоногийн дотор та юу хийж чадхаар байна вэ? 7 хоногийн дотор та яг юу хийж чадхаар байна вэ? Түүнийгээ бичих. Анги 5 дахьт яг одоо та ямар үйлдэл хийж чадах вэ? Түүнийгээ. Тэр өөрийнхөө амьдралыг тэр таалагдахгүй байгаа газраа битгий гацаа. Өөрийнхөө тэр амьдралыг таалагдахгүй байна гэж битгий гомдол. Бид амьдралаа урагшлуулж гомдлоо. Өөрчлөл өөртөө итгэлтэй, зоригтой, ямар ч хүчтэй хувь салхи ирж биднийг унгаасан ч, ямар ч хүнд юмор биднийг цохиж унгаасан ч бай хамаагүй бид зоригтойгоор босч, зоригтойгоор зогсож, мөн зоригтойгоор урагшаа тавьж чадна. Тэгэхээр хамгийн гол нь бид өөрөө өөртөө итгэх хэрэгтэй. Өөрсдийнхөө авиас чадварт өөрийнхөө бүхэл тэр хүчинд итгэх нь маш чухал. Тэгэхээр өөрөө өөртөө итгэцгээе найзуудаа. Та бүхэндээ амжилт хүсье. Хэрвээ энэхүү видео таалагдсан бол лайк дараа цааш нь дамжуулаарай. Мөн таны өөрөө өөртөө итгэх хэрэгтэй яг ямар төвшөнд байв вэ? Өөрөө өөртөө итгэхийг бидээш нэмэгдүүлэх нь чухал. Та өөрөө яг юу хийж байна вэ гэдгийг тусгацаагаа хуваалцах хэрэгтэй байгаа бол энэхүү видеоны доор хэрэгтэй үлдээгээрэй. Эсвэл ukatumur.com руу орж индекс хийх хэрэгтэй. Та бүхэн дээр амжилт хүсье. Дараагийн видео бичлэг хүртэл баярлалаа.